өргөөхтэй нэг мөнгө төр шилжүүлэх гэдэг нэг $100 шилжүүлэхээр $100-ын хурамч авдаг ийм банк одоо манайхаас өөр хаана байт юм бэ? Тэгээд дээрэс нь та бүхэн нэг юм одоо ойлгох хэрэгтэй. Өө энэ ч одоо валютаар шилжүүлж болохгүй. Тийм учраас одоо өнөөдрийн ханшаар бодож авна гэд авдаг нөгөө бага ханшаар авчна. Буцаага цааш шилжүүлэх болохоор зардаг ханшаараа зарна. Ингээ эн чи одоо мөнгө шилжүүлэх юмч болцоогүй ингээд яваад байдаг. Тэгээ энийгээ одоо ингээд эн чинь хуулиндээ тийм маа гэдэг нэг юм яриас ухаад байдаг. Энийгээ зөвслөхгүй юм. Эн чинь болов нэг тийм нэг өдөр тутмынхаа юмд оролцох гээд явж байгаа өр хүүхэд нь гадна дотн сурж байгаа хүмүүст л маш том дарамт болж шүү дээ. Нэгдүгх нь энэ. Хоёрдугх нь та бүхэн яриад байна. Энэ бодлогын хүүгэнийг бууруулахгүй юм. Наад бодлогын хүү чинь буурахгүй болохоор энэ арилжааны банкуу чинь зээлийн хүүгээ бууруулахгүй шүү дээ. Зээлийн хүү буурахгүй болохоор энэ бизнес эрхлэгчид чинь энэ аж ахуйн нэгжийн чинь зээл авч чадахгүй шүү дээ. Зээлээс зээлийн хооронд давхсаар байтал наад бол чинь тэгээд хүүндээ шатаад тэгээд юу ашиг олох, юу тогтож үлдэх дээр тулчад байна шүү дээ. Энэ дээр нэг зөрөгтэй шийдэл гаргахгүй юм. Инфляц бууруулахгүй болвол зээлийн өсөлт нэмэгдэхгүй гэж яриа сууж байна. Инфляца бууруулах ямар арга хэмжээ авах юм бэ? Газрын төсний нийлүүлэлт багасчихсан. За тэгээд дээрээс нүүрсний унчлаа. Тийм учраас инфляц үүд гэдэг яриа сууад байна. Гэхдээ тэгвэл инфляц өсөхгүй байх үн нунаагүй ямар бүтээгдэхүүн юм байна вэ? Тэрний гадлаар арга хэмжээ авахгүй юм уу? Тэр зис чи яасан? Алт чи яасан? Энтгэхт үер болсон учраас одоо ингээд цагаан будаа үнд орц зүртрээ үнд орцсон гэдэг. Гэхдээ дотооддоо тарьж болдгоо юм уу? Импортыг орлог бүтээгдэхүүн үйлдвэрлэж болдгоо юм уу? Одоо энэ хүн хилийн цан энэ халах голын цааталт байгаа хянганд чи одоо тэр ургадаг будаа байна шүү дээ. Жилд нэг удаа ургац авдаг. Тэр нь бол дотоодынхаа зах зээлээс 3 дахин үнэтэй будаа байна. Тим сортын будаа энэ төр авчираа тарьж болдгоо юм уу? Ийм байдлаар яваад бол эн чинь цааштай ингээд энэ инфляц чи өсөд ард иргэдийн чинь гар дээр бэлэн мөнгө байхгүй боллоо шүү дээ. Одоо бизнес эрхлэгч чи одоо мөнгө одоо юу үйлдвэрлэж чадахгүй ажиллаа явуулж чадахгүй зээлээ авч чадахгүй байсаар байтал чинь татвар чинь төлөгдөхгүй. Ийм нөхцөл байдлаа надад нэг хариулт байгаа чинь цааштай яг нь яах юм бэ? Тэгээ бодоо тариалах импортыг олох үйлдвэр тариалах энэ төр бол засгийн газар хөдөө аж ахуйн юмнаас асуух хэрэгтэй асуулт л даа. Монгол банкны асуудал шээ. 83. За. Гамбол банк тав. Инх хамглан гишүүний асуултанд хариулъя. За. Таны асуултны сүүлээс нь эхлээд хариулж гин. Зээлийн хөдөө холбоотой асуудал бол эмзэг асуудлаа. Ямар нэгэн одоо цахиргааны актаар хууль гаргаад эсвэл Монгол банкнаас одоо чиглэл өгөөд бол хүү борохгүй. Хүү гэдэг мань өөрөө манай улсын эдийн засгийн одоо суур нөхцлүүдийг илтгэж байгаа нэг параметр. Хүүгийн бол хүү ямар нөхцөлд борох вэ гэхээр арилжааны банкн дээр их үсэр нэмэгдээд арилжааны банкуд их үсэрийн зардал буураад энэ хэрээр зээлийн хүртээмж нэмэгдээд үүний дараа зээлийн хүү бол буурна. Тэгэхээр зээлийн хүү борох үндсэн нөхцөл бол хямд өртөгтэй нэмэлт санхүүгийн их үсрэгийг оруулж ирэх буюу санхүүгийн салбарт гадаадын хөрөнгө оруулалтыг дэмжих гадаад улсын банк санхүүгийн байгууллагыг оруулж ирэх тийм л бодлого байна. А түүнээс биш төв банкны зүгээс бол одоо альфа захиргааны одоо арга хэмжээ аваад бол энэ хүү борход бол хүндрэлтэй. А инфляцтэр бол мэдээж төв банк бол зээлийн өсөлтөөс өсөлтийг одоо анхааралтай ажиглаж байгаа. Мэдээж инфляцийн одоо хэмжээ төв банкны зорилт төвшнгөөс өндөр байгаа үед бол бид хүн зээлийн одоо өсөлтийг бол бүр өндөр төвшөнд бай одоо барих бол боломж бол байхгүй. Тэгэхээр төв банк бол өөрийн бодлого үйл ажиллагаагаа эрэмблээд хамгийн нэгдүгээрт нь инфляцийг бооруулнаа. Инфляц нь өөрөө иргэд аж ахуйн нэгжийн одоо орлого одоо бодит орлого дээр хүнд цохилт учруулж байгаа. Одоо татвар хэлбэрээр орлогыг нь бол багасгаж байгаа учраас инфляцийг бууруулах бол зайлшгүй шаардлагатай. Инфляцийг бууруулж, инфляцийг төв банкны зорилт төвшөнд авчирсны дараа дараагийн асуудлууд бол яригдана.
За тэр шимтгэлтэй холбоотой асуудалтар бол төлбөр тооцоо үндэсний мөнгөнд тэмдэгт дээр гүйцэтгэх хууль болон валютын зохицуулалтын хуулийн дагуу бол Монгол улсад явагдаж байгаа альва төлбөр тооцоо бүгдээрээ үндэсний мөнгөнд тэмдэгт дээр явагдах ёстой. А иргэн хүн өөрийнхөө данс хооронд бол гадаад валютын төлбөр бол хийж болно. А түүнээс биш өөрийнхөө одоо үгийн хүүхдтэй ч юм уу ах ихч одоо хамаатан саданд бол валютаар мөнгө шилжүүлэх бол хориотой байгаад байгаа. Гадагшаа бол төлбөр тооцоо бол хийх бол асуудал нь бол нээлттэй байгаа. Хил дамсан төлбөр тооцоон дээр. А шимтгэлийн асуудал дээр бол 100 мянга орчим доллароос хүртэлхтөр бол 30 Америк долларын шимтгэлтэй байгаа. Арилжааны банкуд дунджаар. Гэхдээ энэ төлбөр тооцоо дээр хүндрэл учрч байгаа асуудал бол мэдээж энэ банк бол гарч байгаа. Энэ дээр бол Төв банк бол ойрын хугацаанд тодорхой юм арга хэмжээ авч ийн хүндрэлөө төвлөрүүлж арилгана. За бочгор нөхөрийн бочгор гэж асуултсан. За баярлалаа. Та бүхний өдрийн мэнд хүргэе. Яг олон гишүүд одоо зээлийн хүн ярьж байгаа л да. Зээлийн хүүгийн өндөр байгаа шалтгаан